За, Оюка, энэ гэрээнүүдийг бүгдийг нь орчуулах хэрэгтэй. Асуудал биш. Энэ маш чухал ажил шүү за юу. Энэ 7 хоногт багтаагаад дуусгачихаарай. Мэдлээ, захирлаа. Асуудал. Асуудалгүй. За. Хэдэн цагийн дараа. Хөөе, Оюка. Би чамд нөгөө орчуулга өгсөн, яасан бэ? Чухал ажил шүү гэж хэлээ үсттэй. Би тань руу орчуулад хянуулахаар явуулчихсан шин. Аа, ийм хурдан уу? Тийм, та мэйлээ шалгаагүй юм уу? Хөөх, яаж ийм хурдан сайн орчуулдаг байна? А, Оюка, чи манай өрөөнд нэг ороод ир дээ. За, Оюка, орчуулгыг чи харлаа, маш сайн болсон байна. Одоо харин ирэх сарын борлуулалтын төлөвлөгөөг 3 хоногийн дотор гаргах хэрэгтэй болж байна. Мэдлээ, захирлаа. 3 хоног штэ. Аха. Хөөе, 3 хоног штэ. Маргааш нь. Захирлаа. Ирэх сарын борлуулалтын төлөвлөгөө болчихлоо. Та нэг хараад үзэх үү? Аа? Ийм хурдан уу? Төлөвлөгөөний одоогийн хувилбарыг сайжруулахын тулд дараах байдлаар. Аа, энэ одоо ажлаа өөр хүнээр хийлгээд байгаа юм байх даа. Аа! Хэнээр ажлаа хийлгээд байгаа юм чи? Ээ? Хэн байгаа энд? Хэн ч байхгүй. Юу хэн ч байхгүй ш. Тэгээ энд яриад байгаа. Мэргэн чатаас туслалцаа авч штэ, захирлаа. Энэ мэргэн чат гэх хиймэл оюун ухааны аппликейшн байхгүй юу? Юу бүх зүйлийг хурдан чанартай хийж өгдөг гайхалтай туслагч бас багш. Би мэргэн чатын ачаар 7 хоногийнхоо ажлыг бараг нэг өдөрт хийж ийнэ гэж та бод л доо. Аа, чи энийг ашиглаад тийм хурдан хийгээдсэн юм уу? Тийм штэ. Мэдэхгүй чадахгүй юм гарах юм бол шууд асуучихна. Шинжлэх ухаан, математик, бизнесийн талаар бүр ингээд эрдэмтдийн хэмжээний мэдлэгтэй гээл та бод. Аа. Хамгийн гоё нь, захирлаа. Дэлхийн бараг бүх хэлийг мэднэ. Монгол хэлийг хүртэл мэддэг юм чинь. Өнөөдөр цаг агаар хэд вэ? Та харин хэрэглэж үзээгүй юм биш үү? Гүү, би мэднэ штэ. Хиймэл оюун ухаан ч хэрэгтэй шүү, их хэрэгтэй. Манай байгууллага хэрвээ бүгдээрээ хэрэглэдэг болчих юм бол нэг жилийн ажлаа нэг сарын дотор ч хийж магадгүй. Том компаниуд ч бүгд энийг хэрэглэж байна гэж штэ. А, тийм штэ. Би бас бодоод байгаа штэ, тийм. Би бас тгий гэж бодож байгаа. За, ажлын ажлын цэвэрхэн бич, цэвэргүй цэвэрхэн бич гин. Цэвэрхэн хийгээрэй. Мэргэн чат. Ана, би ирлээ. Өө, миний хайр ирсэн үү? Хайн гоо шинэ хоол хийх чинь хүлээж байгаарай за. Шинэ хоолоо. Үгүй ээ, мэргэн чатаас шинэ хоолны жор заалгуулад ийж чинь янзын хоол хийж өгнө хайртай одоох. Ахиал мэргэн чат. Аваа аваа аваа. Энийг хар даа. Би өнөөдөр англи хэл математик хоёр дээр онц авсан. Хөөх, тийм биш үү. Миний хүү чи ямар мундаг юм бэ? <laughs> Одоо миний хүү ямар хичээл хийх чинь? Одоо юу? Одоо би гүн ухаан судална. Аа? Миний хүү чинь гүн ухаан үзэхэд арай жоохон биш үү? Зүгээрээ аваа. Би чи ойлгохгүй юм аа. Мэргэн чатаар залгаал ойлгох чинь. Ястай мундаг багш байгаа юм аа. За. Мэргэн чат. Нэг сайхан массаж хийлгэе гэсэн. Мэргэн чат массаж хийнэ үү? <laughs> За, ийм юм ч гэж юу ах вэ? Массаж хийх үү? Аа?